үзэгчдээ машинтай зочин нэвтрүүлгийн 2 дахь дугаар та бүхэнд хүрэх гэж байна. Тэгэхээр бид энэ удаагийнхаа дугаараар Монгол улсад телевизийн салбар үүсч хөгжсөний 56 жилийн түүхт ойг өгтөн за манай одоо Монголын мэдээ сувагт олон жил ажиллаж байгаа Ахмад Зураглаач Баяр Жаргалтай ярилцахаар бэлдлээ. За Баяр Жаргал Зураглаач манай одоо Монголын үндэсний олон нийтийн радио телевизэд 30 гаруй жил ажиллаж байгаа юм туршлагатай Ахмад Зураглаач байгаа. За Баяр Жаргал ах маань яг одоо бол зурганд гараад буугаад ирж байгаа. Ингээд Баяр Жаргал аха огтж авъя. Басч авъя. Ой. Сайн уу Баяр Жаргал аха? Сайн. За, сайхан амарч чинь. Сайхан амарч чинь, сайхан амарч чинь. Сайхан. Ажилдаа яваа зургандаасаа бууж гин. Тэгж гин. Тэнгэр сая зургандаасаа буугаад ир чинь. 3 мөдөнд явчаад ирлээ. За. Тэгэл Баяр Жаргал аха бид одоо машинтай зочин гэд нэвтрүүлгээрээ. Таныг зочноор ураад машин дотроо тантай нэг хэсэг хором ярилцах гээд. За. Болох уу? Болно, болно, боллгоо яах вэ? За тэгвэл манай машин лөө явах уу? За тэг. За баярлаа. Та ер нь одоо энэ телевизийн зураглаач гэдэг мэргэжлийг ер нь анх яагаад сонгож ирсэн? Хаана ямар сургуульд үргэжв? Бүр хүүхэд байхасаа эхлээ гэрэл зургаар их сонирхдаг байлаа. Тэгээ гэрэл зураг сонирхоод гэрэл зургийн их олон уралдаан тэмцээнд хүүхэд байхдаа байх цагаас эхлээд ордог байсан. 1976 оноос хойш ер нь гэрэл зургаар хичээлдэж эхэлсэн. 83 онд би 10 дугаар ангиа төгсөөд тэгээд Цэдэнбас Филатова гэж тэр үед байсан Цэдэнбас даргын эхнэр хүүхдийн телефонтын дарга байсан. Цэдэнбас Филатова манай залуус нэгжтэй ордны сурагчдыг их дэмждэг байлаа. За чи бол энэ мэрэгчлэрээ цаашаа явах хүүхдэ байна. Ер нь бол чи намайг маш их дэмжиж тэгээд намайг сургуульд явуулахад чи би дэмжинэ гэд чи гол нь одоо тухайд бид нар конкурс гэж өгдөг байсан эсэлтийн шалгалтаа сайн үг нь шүү. Тэгээд эсэлтийн бусад шалгалтуудаа. Тэгээд би мэрэгжлийн шалгалтаа энэ одоо Улаанбаатар телевиз байгаа тэр газар. За Баркин гэж тухайн үед одоо зөвлөлт холбоот улсын одоо мэрэгжилтэн байсан. Тэр хүмүүний удирдлагаар одоо энэ зориг багш тэр алт өргөө кино тоглодог зориг багш тэр бид нэрээс хүүхдүүд тухайн үеийн хүүхдүүдэд шалгалт аваад би нэг номераар тухайн үед гарч ирж байлаа. Тухайн үед ер нь мэдээний агентлагийн яг нэр нь юу байсан бэ? Одоо бол Монголын мэдээ шүү дээ, тийм үү? Тийм, тухайн үед бол мэдээллийн редакц гэдэг байлаа. Тэгээд намайг ажиллаж байх үед бол мэдээллийн редакцт бол их олон сайхан ах эгчнэр байсан. Алтай эгч маань би зургийн данх явжсэн. Шад Даржагийн Чулуун Баатар гээд манай Чүк ах маань байла. За тэгээд Цэндийн Сүхбаатар ах маань байла. Тэгээд олон сэтгүүлчдтэй би хамтарч ажиллаж байсан. Тухайн үедээ бол бас л манай мэдээний бас л од усан мундаг сэтгүүлчтэй байсан шүү. Нэвтрүүлэг мэдээ гэдэг жанр чинь хоёр өөр шүү дээ, тийм. Ер нь танд яг ажиллахад бас мэдээний редакцаас одоо нэвтрүүлгийн редакц руу шилжихэд бас ямар юм? Мэдээнд ажиллахад хүн их хурдан шуурхай болдгоо. Ерөөс маш хурдан сэтгэдэг болдгоо. Тэр үед залууч байж зурга авахдаа монтажтай авдаг болдгоо. Тэр үед чинь одоогийнхтай адилхан тийм компьютер гэж байсангүй. Тэгээд бид нар чинь ингээд шууд авчраад ер нь түлхдэг. Тийм юмд байлаа шүү дээ бид нар. Ингээд одоо авсан дүрсээ шууд хийгээл түрхдэг гэдэг монтажлна гэдэг ойлголт ер нь их хоор байсан. Тэгэл найруулагч нар бол их мундаг найруулагч нар тэр үед ажиллажсэн тас манай Зэрмаа агч байна. За тэгээд манай Бимбах байна. Мэдээний жанр нэвтрүүлгийн жанр хоёр бол өөр л дөө бүр тис өөр. Тэгээд яг хоо нэгэн цаг миний эзэмшсэн мэрэгчл учраас би аль тал руугаа хөрвч чадах тем чадвартай байх ёстой гэж би өөрөө бодож явдгийн. Манай Зэрмаа агч бол их мундаг штэй ерөөсөө ажлыг бол биднийг шаардлагаш их өндөр тавьдаг. Тэр шаардлагаанч бид нар биелүүлэхийг хичээдэг гэж байдаг ажилдаг байсан. Бемторж их маань байла.
одоо сахал бэмдорж гэж ярьдаг юм да. Гэвэл ярих юм бол их олон сайхан найруулагч нартай бас хамтарч ажиллаж байсан би. Тийм. Одоо телевиз нэвтрүүлгийн албанд ороод та бас олон л нэвтрүүлэг хийжсэн байх та тийм ээ. Жишээлбэл та одоо ингээд 33 4 жил ажиллаж байгаа гэдэг чинь одоо нөгөө алдартай амбасалмаагүй гээд нэр сэтгүүлчд бол байгаа ш. Тэр нэр хүмүүстэй бас та хамтарч ажиллаж байж дээ. Тэгсэн тэгсэн. Би анх тэгэл би шууд нэвтрүүлэг рүү нэвтрүүлгийн жанр руугаа ингээд нэр шилжиж ороод ажиллаж байхад бол уран сайхны нэвтрүүлгнүүд дээр бас их ажилладаг байла. Тэрнээсээ гадна би одоо цаг үеийн одоо том нэвтрүүлгүүд байсан баримтат кинон дээр их ажилладаг байсан. Завхан нутгаар гээд нэг сайхан баримт кино хийж байсан. Хослон дуулж явсанс ингээд амсалмагатай хийсэн их сайхан нэвтрүүлэг байсан. Гэж ярих юм бол их олон сайхан нэвтрүүлгийн нэр бол би хэлэн л дээ. Та ер нь одоо энэ 30 гаруй жил ажиллахдаа камера ер нь хит камера ингэ сольж ярьж байна. Телевизийн би одоо төгсөж ирснээс хойш яг телевизийн камер гэвэл одоо бүх камер дээр нь ажилласан байгаа. Тэгээд хамгийн эхлээл өвгөн битикамаас ахвалаа тэгэл өнөөдрийн одоо энэ хөөрхөн жижигхэн энэ Panasonic-ийг хүртэл би ингээ авч байна. Аваа явж байна. Одоо бодоод байхад нэг 10-аад камерын ард гарцсан байна. Гэхдээ бол би нэг ч удаа нэг ч камер эвдэж үзээгүй. Тэр бол яг цаг хугацааны хувьд одоо ингээд камер маань хөгшрөөд хөөрхөө өвгөн болоод тэтгүртэй гарч ирсэн. Тэгээд дараагийнхаа камерыг авчихсан. Хүн бол манай зурглаач хүний нэг сайхан юм нэг төр үнэндээ бид нар бол камерандаа амнаасаа илүү хайртай байдаг. Камер гэдэг бол бидний хувьд бол одоо сэтгүүлчийн хувьд одоо та нарын хувьд үзэг байдаг шиг микрофон байдаг шиг бидний хувьд бол камер гэдэг бол нүд. Телевизийн ч гэсэн нүд. Тийм учраас дурангаа хайрладаг, камераа хайрладаг. Тийм л байх хэрэгтэй. Би одооны залуучуудад бас тэгж тийм байгаасаа гэж би үргэлж бас хэлж ярьж явдаг юм аа. Тэгээд зурглаачдын дунд бүр одоо инээдэн болгооч манайха ярьдаг юм байлээ хоорондоо. Одоо нөгөө осолд орж исэн ч камера тэмрээд унлаа гэлээ. Тийм яг уг нь бол нэг тийм инээдтэй юм биш л байгаа юм. Гэхдээ тэр бол их үндэ яг камера хайрсан яг чи бид нэр тэгээ сурцсан юм байлаа. Том камертай байлаа л да. Тэгээ Panasonic P2 гээд камертай. Тэгээд би нэг тийм цасан шуурга болоод аюу гой дүрс харагдаад байгаа байхгүй. Тэгээ тэрийг би авах гээд ингээд гадаа зураг авчихсан аа. Нөгөө гадны усууд чи бид нэр хүлээхгүй шүү дээ. Тэгээд нөгөө усууд чи явь явь гэ гадны усууд тавьчихсан. Тэгээд би нэг жоохон дүрс авчиад гүүж яваад нэг өөр юм буруугаас болоод халтирч унаад алтарч унахтаа тархиндаа нэг жоохон гимтэл авчихсан. Гэхдээ тэр яасан гэхээр камера дээрээ бариад унсан байгаа юм би. Тэгээд камерын доороо толгоогоо тавиад унсан байгаа. Ийм юм мангар уу гэж. Тэгэхээр камера үнэхээр хайрлаа. Тэгэхээр камера үнэхээр хайрладаг юм байна лээ бид нар чинь. Тэгээд тэр камерман ягаачгүй. Тэр чинь улсын ажлыг альж болохгүй шүү дээ. Тэгээд камера аврахын тулд камерын доороо толгоогоо тавиад унжсан байх. Тэр ажилдаа бүр үнэхээр тэгж их сэтгэлээсээ хандаж хайртай байдаг байх юм. Тийм, тэгжсэн. Тэгээд би толгоонд нэг удаа гимтэл аваад тэгээ яг ажилласан тийм түүх бол байдаг юм аа. Тэгээд хайр нь өдөрт одоо яг хичнээн сурвалжлагад гарч ийн. За өдөрт бол нэг 3 бол илбэг явна. Тэгээд 3 сурвалжлаганд бол явчихна. Заримдаа 4, 5 ч явах тохиолдол би яг л зэрэг шиг. Тэгэл яг бэлэн байх ёстой. Одоо ажилт бол үргэлж бэлэн байх ёстой. Камер чинь бэлэн байх ёстой. Гэрэл чинь бэлэн байх ёстой. Батарея чинь бэлэн байх ёстой. Тэгэд ажилдаа хизээч дуудсан бэлэн байх л ёстой. Утас чинь нээлттэй байх ёстой. Ер нь ингээд жил жилийн намр болохоор танд ер нь юу одогддөг вэ? Жил жилийн намр одоо надад хамгийн сайхан нь юу вэ гэхээр одоо намрын хураалт намрын ургац сургаалтанд зургийн сурвалжинд явж явах
үй тэрманыг бодогдагдоо би одоо жил болгон шахуу явдаг байсан том нэвтрүү уриншаас ургац гэж бүр том нэвтрүүлэг хийдэг байлаа. Тэрний ерөнхий зураглаачаар нь явдаг байсан. Тэгээд их олон жил явсан тийм нэвтрүүлгэнд. Тэгээд дараа нь би мэдээндээ яваад бас ингээд намар цаг болоод их сайхан санагддаг. Бүх юмний одоо ургац хураалтын цаг гэж би боддог л да. Тэгээд тантай нь Монгол оюутан хамт байсан уу? Байсан байлгүй яах вэ? Одоо энэ ган зэрэг гэдэг энэ манай зураглаач байна. Энэ Мажиг сүрэнгийн Бат Эрдэнэ гэдэг энэ бас ийм зураглаач залуус. Энэ эднэр бол бүгд сүлд киногоор явсан л да. Манай ган зэрэг бол манай телевизэд ажилладаг байсан. Энэ одоо яг 90 оны 6 сарын үед лахсан зураг баха. Энд одоо хиддтэй байсан үе вэ та? За энэ нэг 25 тал байсан, 25 зургатай. 25 тал байсан үеийн зураг. Энэ үеэс л ингээл одоо телевизээхээ алтан босхыг алхаж тээ. Босхыг алхацсан. Тэгээд алхаад нэг 2-3 сараа болцсон тийм л байсан үе шүү дээ. Энэ чинь одоо энэ тийм үеийн зураг байгаамаа. Миний бас л ховор зургуудын нэг л дээ. Одоо түүх агуулсан зураг байна. Энэ цаадлын засгийн газрын ордныг харахгүй юу? Тийм байна. Тийм хуучнараа байна. Хуучнараа байгаа шүү дээ. За одоо ингээд энэ зургийг одоо ингээд харах юм бол тамилтын үеийн зураг уу? Одоо энэ одоо энэ Даржаагийн Сүхбаатар биш ээ Даржаагийн Чулуунбаатар гэж энэ одоо би 92 оны анхдугаар үндсэн хуулийг батлах үеэр ахуулж исэн зураг. Энэ өвгөн Биткама ингээд өөрчлөсөн ингээд ахуулж исэн зураг байна. Энэ ингээд тэр тухайн үеийн депутатуудын интерсанд ингээд зогсцсон ингээд ахуулж байлаа. Айна хөвсгөл нуур цаазын тавцанд гэж одоо бадарж эрхлэгчийн одоо тухайн үеийн хийжсэн юу бичсэн ардын эрх сонд гарчсан юмны дагуу энэ манай энэ зоргийн алтайгийн дүү оргил гэж зоргийн оргил энэ оргил байна. Тэгээд энэ манай болдгоёр гээд техникч ингээд бид гурав энэ бий байна ингээд бид гурав ингээд нэвтрүүлэг хийжсэн байгаа. Нэвтрүүлэг юуны бас хажуугаар нь мэдээ хийжсэн энэ хөвсгөл далайн тухай. Та хоёр нь одоо ажиллаж байгаа хугацаанд хичнээн улсад гадаад орон дээр нь томилтоор ажиллаж байв? Би тоолоод үзсэн чинь нэг 10 гаруй орон байна лээ. За энэ бол Японд, Японы парламентын ордон байна. Дэлхийн бас чухал үйл явдлуудыг сурвалжлахад ингээд өөрөө явж исэн гэх бахархалтай юм а тий. Содномын цолмон гэдэг автагаа хэлэх юм уу? Энэ элбэг дээр жигж манай албаны дарга байна. Энэ Машват гэж манай одоо мундаг хамгийн мундаг оператор байла тухай үед. Энэ Инхот гэж оператор. Энэ хамт олон бол миний хувьд бол одоо би зурглаачдын дөрөвдөг үеийн хамт олонтойгоо одоо яг ажиллаж байна л да. Энэ бол миний хувьд бол анхны хамт олон. Тэгээд энэ хамт олон маань бол үнэхээр сайхан хамт олон байсан. За энэ таны одоо нөгөө нэвтрүүлгийн альбомд орж исэн үеийн зураг уу? Тийм альбомд ороод тэгээд нөгөө нэвтрүүлэг хийж байх үеийн зургнууд одоо шиг энэ одоо манай амблаа гэж байж гэн. Амсалмаагаа гэж юм нэвтрүүлэг хийжсэн. Тэгээд Хэрэгс нуурын одоо Ус аймгийн Хэрэгс нуурын хөвөнд болж байгаа аж амьдрал, малчтын аж амьдрал тэгээл хүн зоны тухай тийм нэвтрүүлэг хийж явсан. Энэ манай ялангуяа манай энэ амсалмаагаа бол ерөөсө бүр өстой хүний дэд шүү. Энэ хүн бол ерөөсө мэрэгжилтэйч мундаг, хүнийхээ ховд ч мундаг. Амблаа ихч маань одоо ингээд өөрийн гараар надад энэ зургийг ингэж дурсгаж өгч ирсэн. Одоо энэ арталд нэгсэн байж тээ завхан ханга намар хослондуулж явсан сан Монголын үндэсний олон нийтийн телевизийн алтан фондод орсон бүтээлүүдийг нилээд хийж билээ бит хоёр гэж байна. Телевизийн 56 жилийн ой болж байна. Та яг эргээд ингээд одоо энэ 30 гаруй жил ажилласан энэ түүхээ эргээд ингээд бодохоор танд одоо яг сэтгэлд яг юу бууж байна? 30 хэдэн жилийн дараа ингээд харахаар ер нь бол миний үед анх ажилд орж исэн үеэс бүр төсөөр болжээ. Техник нь ч өөр болж хүн зан ч хүүхдүүд нь одоо энэ тэр тухайн үеийн залуучуудаас одоогийн залуучууд нь ч өөр болж техник яаж сайн мэддэг болж одоо би өөрийнхөө хүүхдүүд чинь бүр өөрийнхөө одоо бүр ачгээ энэ төр тийм хүмүүстэй одоо нэг дор ингээд хамт ажиллаа гэж байгаа нэг гоё үйдэг охгүй надад. Тэгээд яг тэднэртэйг үе тэнгийн юм шиг ажиллана. Хамгийн сайхан тэр үйдэг охгүй. Тэгээд тэд нар чинь бацгаахаа та
им, ингэж явна шүү гэж надад ингээд хэлээл. Тэр нь ингээд хүлээж аваад бас ингээд бас ажиллах гоё байдгийн шүү. Тэгээ би одоо энэ залуучуудтайгаа ингээд мөр зэрэгсээд ажиллах их дуртай. Ер нь бол одоо одооны хэлээр бол юу гэдэг хаппи гэх юм уу? Хаппи гэдэг үү? Тийм л байдаг юм да. Бас цаг хугацаа их хурдан юм аа. Саяхан л ажилд орж исэн юм шиг л надад санагддаг юм. Тэгэл одоо тэрнээс чинь хойш чинь би чинь одоо 34 жил, одоо 33 жил ингээ ажилдсан биз дээ. Яг намайг ажилд орж явах үеийн хүмүүс зарим нь ертөнцийн мөнгө хүсэж үзүүлсэн байна. Зарим нь тэтгэвртэй гараа явцсан байна. Одоо энэ үндэсний олон нийтийн телевиз одоо 56 жилийнхэн түүхэнд бол зөвхөн үнийг л мэдээлж исэн. Одоо ч гэсэн мэдээж байгаа. Гэтэл энэ зарим ард иргэд маань бол энийг нэг сошиалын нэг тийм одоо нэг лайв хийдэг хүмүүстэй андуурах гад гэдэг юм уу. Одоо хүмүүс нэг жоохон тэрнтэй хойлж чудах гад байгаа надад жоохон их эмзэг санагддаг. Хамгийн гол юм юу гэхээр одоо манайх шиг хуультай телевиз шүү дээ. Тийм учраас манай телевиз хамгийн сайхан юм нь ёс зүйтэй. Ёс зүйтэй телевиз учраас янз бүрийн хүн элдвийн гүтгэлэг бол байхгүй. Элдвийн янз бүрийн улс төрийн тийм хар пиар бол байхгүй. Тэгээ уран сайхны сайхан сайхан нэвтрүүлгүүд хийдэг. Хүүхдийн сайхан нэвтрүүлгүүд хийдэг. Залуучуудын зориулсан бас нэвтрүүлэг хийдэг. Спортын нэвтрүүлгүүд хийдэг. Тэр болгоны сайхан хүмүүстэй хамт ингэж ингэж олон нийтэд хүргэдэг нь бол хамгийн сайхан гэж би боддгоо. Натаа ярилцсан танд бас их баярлалаа ярьж явуулах. Зүгээрээ зүгээр юм чи. Үзэгчдээ бид машинтай зочин нэвтрүүлгийнхээ энэ удаагийн дугаарыг Монгол Улсад телевизийн салбар үүсрэх үеийн 56 жилийн ой зориулж Монголын мэдээ сувгийн зураглаач баяр жаргал ахтайгаа ярилцлаа. Гэт дараагийн нэвтрүүлэг хүртэл түр баяртай.